За бид цахилгаан дамжуулагч материалыг dielectric материал гэдгийг бол мэднэ. Харин конденсаторын тусгаарлагч материалууд дунд нь өөрөвлөж хоёр дамжуулагч альцсны дунд dielectric материалыг оруулж конденсаторын цахилгаан багтаамжийг нэмэгдүүлж болตก. Өөрөвлөж энэ dielectric материал нь цахилгаан орнд орхороо туйлширч, туйлшрал нь одоо конденсаторын багтаамжийг нэмэгдүүлдэг бахнэ. За тэгвэл энэ хэрхэн нэмэгдүүлж байгааг ойлгохын тулд дараагийн зургийг харъя. Тэгэхээр диэлектрикийн туйлширал нь ялтас хоорондын зайг багасгахсан мэт үйлчлэл үзүүлдэг гэсэн байна. Тэгэхээр энд ямар учрастай юм бэ гэхээр угсаа энэ диэлектрик материал нь эерэг цэниктэй ялтас болон сөрөг цэниктэй ялтсын дунд орохоор сөрөг цэникт эерэг цэнгүүдэн татагтаад эерэг цэникт сөрөг цэнгүүдэн татагтаад ингээд аадмууд нь дотор туйлширддаг. Диэлектрик материал бол энэ uh, дондороо бол зэвсэг жилүүтэ дамжуулахгүй. Тийм учраас конденсаторын хоёр ялтсын зэвгүүд бол хоорондоо дамжихгүй гэсэн. Тусгаарлагч материал. За ингэвэл яг ад ялтсын хоорондох зай ойрцос мэт болж байгаа юм бэ гэхээр энэ туйшилсан сөрөг зэвгүүд энэ эерэг зэвгтэй ялтсанд маш ойрхон байгаа. Энэ туйшилсан эерэг зэвгүүд сөрөг зэвгтэй ялтсанд маш ойрхон байгаа. Ингээд туйшиллын явцт өөрөвлөлт K тэнцүү 2 гэсэн коэффициенттэй dielectric материал байвал энэ сөрөг цэнэгтэй ялцсан цэнгийн тэн хагас нь нэг рэг цэнэгтэй ялцсаны хажууд хүрэт ирсэн мэт. Эерэг цэнэгтэй ялцсаны цэнгийн тэн хагас нь дахиад сөрөг цэнэгтэй ялцсан хажууд ойртоод ирсэн мэт ийм үзэгдэл явагдаж байгаа учраас конденсаторуудын ялцсууд хооронд маш ойрцсон мэт болно гэсэн үг ха. Тэгэхээр багтаамж нь нэмэгдэн. Өөрөлбөл харондын цай ойртох тусам конденсаторын багтаамж нэмэгддэг ийм үзэгдлийг бол бий болгож яана гэсэн үг. Энэ E0 нь бол вакуумд цахилгаан орны хүчлэг, а E нь бол диэлектрик доторх цахилгаан орны хүчлэг байна. Тэгээ энэ хоёр цахилгаан орны хүчлгүүдийн харьцаагаар энэ диэлектрик тогтмол буюу диэлектрик нэвтлөх чадвар тодорхойлогддог. Нэгэн цахилгаан орны мэд нэгжүүд н ижилхэн ухраас хурагдаад энэ капа бол нэгжгүй инжикт хүм байна гэдэг ойлгох хэрэгтэй. За ингээд нөгөө хавтгай конденсаторын багтаамж байна. Вакуумдх цаг алгаан тогтмолыг талбайгаар үржүүлээд дээзэнт хуваадаг байсан бол энэ багтаамжийг капагаар үржүүлээд диэлектрик материальтай конденсаторын багтаамж тодорхойлогдно гэсэн үг. Тэгэхээр энэ капа хэмжигдэхүүнийг бол диэлектрик нэвтрүүлэх чадвар гэж нэрлэж байгаа. Эсвэл энэг бол диэлектрик тогтмол, тухайн материалын диэлектрик тогтмол гэж бас нэрлэж болно. За энийг бол зарим сорховчиг номод дээр бол эпсилонаар тэмдэглэх тохиолдол байдаг аа. За тэгвэл энд янз бүрийн материалуудын диэлектрик тогтмолуудыг харуулсан байна. Агаар бол үнсэндээ вакуумтай их ойролцоо байх нь байна. За тэгээд одоо лани тосттой цаас, тефлон, хоосонр материал гэсвэл тусгаа тим цаглгааны тусгаарлалт хийх зориулалттай материал, эризин, цаас, ердийн зүгээр цаас гэсвэл гялтгануур За энэ гялтагноор гэдэг бол оо говоос олддог юм тусгай ирдсэн материал байгаа цахиурын нэгдэлтэй. За, эвэрлэг, хованцр, шил, очра алмаз, шаазан. За, тусгаа зөвөрөлтийн бас ирзинүүд. За, титаний моксид боёо титаний эсэл бүхий керамик материал. Керамик гэдэг нь бол үүндсэнд шаазан материал гэсэн үг. За, уус бол бас тодорхой хэмжээний маш өндөр диэлектрик тогтмолтой Ус маань бол үндсэндээ өөрөө цахилгаан дамжуулдаггүй материал боловч ихэнгтэй ирдэс бодис өөртөө маш амархан уусдаг учраас дотор нь уусан ирдэс бодис ионууд цахилгаан санд дамжуулдаг болохоор усыг бол ер нь бид нэр цахилгаан дамжуулдаг гэж үздэг байдаг. Үнийх ихтэй бол усны молекул цахилгаан дамжуулж байгаа биш. Ус нь доосан ионууд цахилгаан дамжуулж байгаа гэдэг нь сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр ус бол дийлэр их төр тогтмолтай байх нэв. За титан, стронци, найлон, полиота, ниланын материал гэж энэ арган хомцер материал бас байдаг титант бари гэх мэт асар өндөр диэлектрик тогтмолтой материалуд хүртэл байдаг хаана тэгэхээр энэ сүйл дурдугдж байгаа энэ материалуудыг бол бас их супер капацитер буюу их багтамжтай конденсаторуудыг хийхэд бас ашиг ал тохолд байдаг за түүнэс гадна диэлектрик материал маш чухал нэг параметр би энэ нь бол диэлектрик дац буюу хідэн вольт хүчтлэг даах юм бэ гэдэг асуудал. Тэгэээр юу н даац гэхээр ийм л асуудал юм л даа. Диэлектрик материал бол цахилгаан орон дотор ороод хэрвээ энэ даацны хитэрх юм бол ньфт чохогдох гэдэг үзэгдэл явагдаад иончлогддоо дундуур нь цахилгаан хүдэл гүйж эхэлдэг. Жишээлх юм бол одоо бид нар кабел утасны бүрхүүл ирзийн биднийг тогон цохилохоос хамгаалж байдаг боловч дотор нь хэрвээ маш их өндөр үчилтэл байх юм бол тэр тусгаарлагч материал нь тусгаарлаж чадахгүй гадгшаа гарч ирээд бидний тагн цохих хэрэгтэй. За энтэй адилхан одоо конденсаторын донд хийцсэн тусгаарлагч материал бас хэтэрхий өндөр хүчдэл өгөх юм бол нэрч цохигдоод конденсатор маань эвдэрдэг. Тэгэхээр энийг нь бол энэ тусгаарлагч материалын хадаацаар тооцох хэрэгтэй болно гэсэн үг. Тэгэхээр энэ бол Вolt-ик хоохон миллиметр гэсэн нэгжтэй байгаа ч бочарас чиглэл энэ агаар гэдэг. Энэ бол хуурай агаар 3 кВ миллиметр. Тэгэхээр 1 миллиметр хуурай агаар 30000 В ис тレシ идэ үрчлэгий тусгаарж дийлхгүй гэсэн. 3 1 мм. За тэгэхээр 1 см нь 10 дахин ихсээд 300000 вольтыг тусгаарлах нь штэ. За тэгвэл дараагийн ланы толстой цаас ихэд 40-600000 вольтыг 1 мм зузаантай байхад тусгаарлах нь байна. За энд тийм гялтганыг яагаад конденсатор гэх өгөн хэргэлдэг вэ гэхээр тусгаарлах чадвар маш өндөртэй байдаг байна. 150-220 кВ мм за иймэрхүү маягаар бол бас материалуудыг энэ диэлектрик даацаар нь сонгодгоо гэсүг. За практикт бол маш төр ул, дэг ол, дэг, өр, өр олон төрлийн конденсаторуудыг үлдвэрлдэг тухайн материал нь өөр өөр байна гэсүг. Донд байгаа диэлектрикүүд нь өөр, мөн хоёр дамжуулагч ялцсан бас өөр өөр гэх мэт олон янзын конденсаторуудыг үйлдвэрлэдэг. Тэгэхээр энэ конденсаторуудын хамгийн гол анхаарах зүйл нь юу вэхээр диэлектрик даацаасаа ялгараад 35 вольт тест илүү хүчдэл залгаж болохгүй конденсатор байх ч шигтэй. Зарим нь бол 1000 вольтн залгана, 3000 вольтн залгана гэх мэт. Энэ олбор шарангт төв хавтгаа конденсатор бол 500 вольт хүчдэл залгаж болох юм гэх мэт. Өөр өөр хүчдэл даах чадртай байдаг ч яс иний нас анхаарч ах хэрэгтэй гэдэг юм аа гэдгийг ойлгох. Телистат цэник гэдэг бол статик гэдэг мэнь өөрө байнгын тогтورتэй гэсэн үгэн санаа. Гэтэл статик цэник гэдэг бол ерөнхийдөө үйлөнд хоримтлагдсан цэнийг бол статик цэник гэж нэрлэж байна. Учир нь энэ бол ямар нэг хөдөлгөөнөд орохгүй төр үйлэндээ байж гэнэ. А гэтэл статик цэник хэдрхиих хоримтлагдаад ирэх юм бол донд нь нэг агаар майн тусгаарлаж дийлхэ байр. Төрөө миллиметрт 3 кВ гэж хэлсэн бол энэ бол хуурай агарын хөвд. А гэтэл цоны ийм бороотой үеэр л чийгтэй агаар бол л 1 мм-т 1.5 кВ хүртэл багцдаг. Тэгэхээр үндсэндээ 1 см агаар бол 150000 вольтаас илүү даахгүй гэсэн. Тэгэхээр 1 м агаар хэд болох вэ? 1 км өндрт байгаа үүлнээс газар руу жишээлбэл хэдэн вольт болж нэрэглэг явахдах өгдөг тооцож байна аа гэх юм байна шүү дээ. За тэгэхээр үрэлтээс бий болсон цэник дамжуулагчд хоригтлагдад байгааг юучин? Хоёр дамжуулагч хоорондоо тусгаарлагчтай да, конденсатор боёо цаг алгаан багтаамж үүсгснээс болж ээ гэж ойлгож байна. Үүл гэдэг нь маш том дамжуулагч, доор нь газар гэдэг маш том дамжуулагч, дунд нь агаар гэж тусгаарлагч байгаа учраас конденсатор болоод цаг алгаан одоо энерги хуримтлагдчихэл нэ гэсэн үг тийм цэнэг хуримтлагдж байгаа учраас. За хүний бие ч гэсэн цэнэгжээд гар барьж мэдлэх үед час итэл ток зогдох тийм үйлдэлүүд гардаг шүү дээ. өвлийн хуйраар л ялангуяа хувраа үйлэрэл. Тэгэхээр хүний бие гэдэг нь маш их ус агуулж байгаа учраас сайн дамжуулагч байдаг. Нуу усан дууссан яанууд нь цахилгааныг маш сайн дамжуулнаа гэсэн. За тэгэхээр хүний өмсөж байгаа гот тол цахилгаан дамжуулдаггүй хэр зэн тусгаарлагч байна гэж отой. Тэгвэл биднэрийн доор газар гээд оо их дэлхий мэнэ гэсэн шүү дээ. Эсвэл байшин барилгын хийц энэ бүгд бол бас нэг дамжуулагч болно. Тэгэхээр дамжуулагч тусгаарлагч дамжуулагч гэсэн ийм багтаамжийг үүсгэж байгаа болчрол маш их сайн цэнгэглэгднэ гэсэн. За мөн автомашинаас бууд суухд хүртэл Цэник дамжиж байгаа нь бидний биед митэгддэг. Ягдг бол автомашин майн өөр цул металаар хийгдсэн. Нэгэн цул дамжуулагч гэсэн. Тэгэхэр энэ газар доор байна. Дээр нь машины металл дамжуулагч байна. Тэгээд эрзийн дуугаар тусгаарлагдсан учраас энэ майн бас тодорхой хэмжээний багтамжиг үсгэнэ гэсэн юм байна. Ингээд энэ багтамжид цэник хөрмтлэгддэг байна. За тэгвэл бид нэр чагналгаан станцыг газар дээр байр т. даг. Тэгээд чагналгаан цэник үйлдвэрлж байгааг. Тэгэхээр цахилгаан стандсман цахилгаан зэник үлдвэрлж байгаа учраас газар дээр хийцэнгүй потенциал үүлдвэрлэгдэнэ гэсэн үг. За тэгвэл газар дээр хийцэнгүй энэ потенциал байна. Дамжуулах шугамар дамждаг. Тэгэхээр энэ дамжуулах шугамын утснууд нь бол нэг дамжуулагч л явж гин гэсэн үг. Тэгэхээр доор нь дахиад газар дунднаагаар гээд ингэ тусгаарлагч байгаа учраас дамжуулагч тусгаарлагч дамжуулах гэж багтаамж үүсгэдэг. Тэгэхээр газар гэдэг зүйл байгаа учраас л бид нэр газар дээр хийцэнгүй зэникжлт гэдэг юм хасэгүй би болж ядгийг ойлгох хэрэгтэй байна. За тэгвэл хүний би торимтлагдж байгаа энэ статик цэнийг статик цэник одоо ямар хор уршиг тавьэ гэдэг бүгдээрээ авч үзье. Хэмжээг нь тооцох гэж оролтой. Тэгэхээр хүний би ойролцоогоор 100 пикофарад орчим багтамж үсгсээн гэж бодъё. За магадгүй их том бийтэй хүн бол 100-аас их байж болно. Хүүхэд бол 100-аас бага байж болно. Зөв ойролцоогоор 100 пикофарад багтамж үсгэдэг байх нь. Тэгвэл хүн нэг алхахад готлныхаа уулыг шалттай үрлцснээс 1 микрокулон цэник үсгдэг бахна ойролцоогоор. Тэгэхээр энэ 1 микрокулон цэник 1 алхахад үүсэж байгаа юм чи 2 алхах бол 2 микрокулон цэник 3 алхах бол 3 микрокулон цэник хэчлэн ингэ ихсэд идэг. Тэгвэл одоо 1 алхахад үүсэх хүчдлийг тооцъё гэвэл конденсаторын хүчдэл төнд байгаа цэник багтаамж гэсэн 3 хэмжигдэхүүнийн харьцаагаар тодорхойлогдсон шүү дээ хүчдэл нь. Тэр хүчдэл нь Цэнийг хваах нь бахтамж буюу одоо бидний нэг алхфальтаар үүссэн дельтакү хэмжээг 100 пикохоороо бахтамжнд хуваагаад үсэх юм бол энэ маань 10 сая вольт хүчдэл гарна гэсэн. За тэгэхээр 10 сая вольт хүчдэл гэдэг бол асар их хүчдэл гэхдээ мэдээж энэ бол маш бага цэнийг буюу микрокулант цэнийгээс үүссэн учраас хүнийг өгөл дүргэж болж чадахгүй. Бид нар хоорондоо гар барих үед л энэ нэг микрокулант цэник час гэдэг нэг биеэс нөгөө биед дамжиж чагаа. А харин тэр 100000 вольт бол тэнд дайруудаа багасад 2 хүнд хуваагдах юм бол одоо 50000 50000 вольт болчих юм ингээд буураад явчихна. Гэтэл мэдээж яг 50000 болохгүй нойлгомжтой ингээд хүчдэл л 90 бордгаа гэсэн. За түүнээс гадна алхах гисхийн тутам энэ хүчдэл мэн 20000 30000 40000 гээд дээш өржиж тахгүй. Агаар гэдэг гэд, зүйл бидний бүрхэж байгаа учраас агаар буцаагаад саармагжуулж ийдэг. Агаараар бас цахилгаан гүйдэл зэник сарм гэж үзгедлээ. Заавал явдагт нь. Тэгэхээр одоо агаарын чигэс их хамардаг бахан бай. Тэгэхээр хевсэндэгээр алхахад өвлийн үеэр л дагаарын чигшил маш бага байх юм бол 35000 Вт хүртэл зэникжж болно. За зуны үеэр л бол 1500 хүртэл зэникж гч юм ийм байдал. Хулдаасан дэгээр алхах үед 12000 хүрдэг. Агаарын чигшил их үед бол 250 Вт. Ширээн дээр суугаад ажиллах үед хүртэл хүний бие зэник хөрмтлэгдэж яддаг бахан. Мөн сандлаас босч суухад сандлын бүрээстэй үрлцснээс 18000 вольт хүртэл хөдөлж болно. Зоны ууралт бол 800 гу... хальсан ватыг зур ширээн дээрс татаад авахд хүртэл 20000 вольтын зэний хүчдэлтэй потенциальтай зэник хөрмтлэгдэнэ гэсэн үг байна. За тэгээд энэ бол өвлийн ууралт биднес тийх анзаарагдаад ийг бачар. Агаарын чиг багтай холбоотой багнах нэ. За нэг жишээ бодлого байна. Хавтаг конденсаторын ялцсыг талбай 1 мм квадрат бөгөөд хоорондох зай нь 0.5 мм тусгаарлагчийн диэлектрик тогтмол 4.9 а диэлектрик даац нь 18 кВ хуваах нь мм бол ад нь багтаамжийг бол бэд нь хамгийн их хүримтлэг цэнэгийг олох гэсэн байна. За тэгэхээр энд багтаамжийг бол бид нэр томьёогоо мэдчихээд очраас бодоод олж чадна. Бидний dielectric тогтмол 4.9 гэдэг энэ капа өгөгдсөн. ε0 бол биднэр мэдж байгаа вакуумдх dielectric тогтмол ийм хэмжээтэй байдаг. Эндээс л бид нар бодлогын өгүүлбэрт 3 утгатаар нөгөгдсөн учраас 885 үржих нарын хас 12 зэрэгтгээд давчлаад авчна. Тэгэхээр энэ бол бидний бодлогонда хэрэглэх наривчлан энэ байна. За ингээд бахтамжаа бодох юм бол энт заонуудыг тооны машиндоо оруулаад шалгаад үзээрээ 867 гүржиг нарын хасах 8 зэрэгт фарад боيو 86.7 нанофарад. За энд хасах 9-ийг нанофарад болно. Тэгэхээр эндээс нэг орон зөөлөөд хасах 9 болгоод 86.7 нанофарад гэж шилжүүлжээ. За тэгвэл нийм бахтамжтай конденсатор болох юм байна. Харин одоо хамгийн их хөрмдлэгдэх цэг гэж яг юу вэ? Тэгэхээр хамгийн их хөрмтлэгдэх цэг гэдэг бол мэдээж цэник бахтамж хоёроор хүчдлэн тодорхойлогдно. Тэгэхээр хамгийн их хүчдлийг тодорхойлно л гэсэн үг болох гадна шүү дээ. За тэгэхээр хамгийн их хүчдэл гэдэг маань бол dielectric даацаас гараад байна. 1 мм тусгаарлагч нь 18 кВ-ийг даадаг бол тусгаарлагч маань 0.5 мм үед яг байна. Мэдээж энэний хагас буюу 18 кВ-д кВ-ийн төхөн миллиметрийг 0.5 миллиметрөөр үржүүлээд 9 кВ хүчдэл гарнаа гэсэн. За 9 кВ хүчдэл ямар хэмжээний цэник ийм бахтамж дүүсэх юм бэ гэдэг тооцохдоо амархан боллоо. Цэник нь бахтамжийг үржих нь хүчдэл. Тэгэхээр 86.78 фарад 9 кВ-ээр үржүүлээд 7.8 үрж чин 10-аас 4 зэрэгт коллон цэник болх нь. Иннээс илүү цэник хоримтлагдж эхлүүлэх хүчдэл нь диэлектрик ин даацаас сэтрээд диэлектрик нь энтэрхэн байх шүү дээ. За конденсаторын энергийн тухай. Бид конденсатор зэник хөрмтлэгдлээ гэж ярьдаг. Конденсаторын нэг ялтсан эерэг зэниктэй, нөгөө ялтсан сөрөг зэниктэй байна. Хэмжигээрээ яг ижил. Тэгэхээр нийт конденсаторын хувьд бол зэник төгтө тэнцвэл гэсэн үг. Харин энэ ялтсууд нь бол зэник хөрмтлүүлж. Нэг нь эерэг зэник хөрмтлүүлж, нөгөө нь сөрөг зэник хөрмтлүүлж байна. За тийм учраас бид нар үүний нийт нь конденсаторын зэник гэж яриад байгаа. Тэгэхээр Конденсаторын зэник хөрмтлүүлэхдээ болоо энерги хөрмтлүүлдэг давхар. Өөрөглөх юм бол энэ зэнгүүд нь өргөлж нэг нэгнэрүүгээ тэмүүлж яадаг. Тэгэхээр хэрвээ энэ зэнгүүд хоорондоо нэг нэгэндээ татагдаад уулзах боломжтой бол тэнд бол энерги ялгарна гэсэн үг. За тэгэхээр энэ бол конденсаторын энерги гэдэгтэй холбоотой. За тэгэл бүгдээр энийг тодорхойлё. Да. Конденсаторын хүчтэл буюу потенциалын ялгарна зэний коах нь бахтамж гисэн юм юм чихдэх юм ба. За тэгэхээр энэ маань бол ал Цэний ихсвэл хүчдэл шугам өгсхээр ийм хамааралтай. Тэгэхээр биднэрийн энэ шугам хамаарал бол конденсаторын багтаамж юма гэсэн үг. Хэрвээ энд бид нар дельта Q гэсэн жижигхэн хэсгэн цэний өөрчлөлтийг аваад үзэх юм бол түүнд харгалзах дельта V гэсэн хүчдлийн өөрчлөлт олдно. Тэгэхээр энэ дельта Q цэний өөрчлөлтөнд харгалзах дельта V хүчдлийн инжичгэн багныг олпор арид хад өнгөр бодсон энэ баг нь харагдаж байна. Энэ багны дельта U гэдэг энерг юм а гэж үзэж болно. Цэнийг потенциалаар үржүүлвэл энерг гарах хэвээр. А энергийг цэнэгт нь хуваадаг бол потенциал гардаг шүү дээ. За тэгэхээр энэ жижиг гэн багны талбай бол дельта Q цэнийг зөөхөд зарцуулсан энерг юм а гэсэн үг. Тэгвэл нийт кү чингийг зөөх зарцуулсан энерг гэвэл энд олон жижигхэн багнуудыг өрөөд бүгднгийнхэн талбайг олсонтой тэнцүү гэсэн үг. За тэгэхээр энэ улбар шар өнгөөр будсан энэ горуулжингийн талбай бол нийт энерг гарах нэ. За тэгэхээр энэ горуулжингийн талбай бол мэдээж нийт кук дельта в-гээр үржүүлээд хоёр туваас яг талар нь болно гэсэн үг. За тэгэхээр энэ мань конденсаторт өрөмтлөгдөж байгаа нийтийн нэрэг бо요 конденсаторыг цэнэглэхийн тулд үүсгүүрээс бүх цэнгийг бий болгохдоо конденсаторын нэрэг ялтсаас хасахгүй цэнгийг аваад сөрөг ялтсанд ав царж өгчээ гэсэн. Ингэхээр цэнгээ алдсан ялтсан нэрэг цэнэгтэй болоод цэнийг нэмж авсан нь сөрөг цэнэгтэй болно. Чанарын дамжуулагч дотор ул зөвхөн электрон буюу сөрөг цэнэгэл дамжих боломжтой шүү дээ. За ингэдэг Куц ингиг зөөвөрлөхөд хийсэн ажил бол конденсатор торимтлогдсон энерг гэсэв байна. За ингээд нийт энерг бол л ингэж тодорхойлогдно. Q дельта V-г үржүүлээд хоёр тоосонд тэнцв. За энийг Q дельта V нь бол конденсаторын бахтамжар хоорондоо холбоотой энт юм яваага. Энийг ашиглаад зөвхөн цэнэгэрийн энергийг илэрхийлж болно. Оролхих юм бол л delta v * q * q хэн c гэдгээ тавиад тохол q квадратыг хвах нь 2c гэж томьёо гарч ирнэ. Энэ нь цэнэгээр илэрхийлэгдсэн конденсаторын энергиг. За эсвэл q-ийг хүчдэлээр нь илэрхийлвэл delta v c delta v гэсэн ийм хэлбэр гарна. Энэ нь c үрж хэн delta v квадрат хуваах нь 2. Тэгэхээр конденсаторт байгаа хүчдлийн квадратыг багтаамжаар үржүүлээд 2-т хуваавал мөн энергиг нь гарна гэсэн үг. Тэгэхээр энэ томьёо бол Хүчдлээр нийлэр хэлсэн конденсаторын энергийн томьёо гэж ойлгож байна. Тэгэхээр конденсатор хоримтлагдах энергиг цэнэгээр нь болон хүчдлээр нь хоёр янзаар олж болно гэсэн үг. За конденсаторын энергийг ашигладаг тоног төхөөрөмж жишээ бол энэ дефибриллятор боيو ото сэхэ амьдруулагч төхөөрөмж гэж байгаа. Тэгэхээр сэхэ амьдруулах төхөөрөмж гэдэг нь бол цэнэг хоримтлуулаад тэрд нь хоримтлагдсан цэнгийн энергиг хүний зүрхийг цочролд оруулж дахин амьдруулах ийм төхөөрөмж байдаг. За энийг бас сэхэн амьдруулах төхөөрөмж гэж нэрлэж болох юм. За энэ жишээ бодлого дээр сэхэн амьдруулах төхөөрөмж дотоороо 11 микрофарад конденсатарт 6 кВ хүчдэлөр хоригтлуулдаг бол хоригтлагдсан энергиг ол бүхд зингээ хүний биед дамжуулдаг бол хэр их зинэг өгөх вэ? Цаг алга орны энергиг хүчлэгээр илэрхийлж болох уу гэсэн юм алхам алхамаар явъя бүгдээрээ тэгэхээр бидनास конденсаторын багтаамж өгөгдсөн түүнд хүчтлэгт хүчтлэл нөгөөгдсөн учраас хүчтлэл энерги болдог томьёогоо ашиглаад олж байна. Ингээд багтаамжийг хүчдлийн квадратар үржүүлээд хоёр товахад 198 джоул энергиөрөрөлтөгдөнэ. За тэгэхээр энэ хүчтлэл маань багтаамж болон хүчдлийн үржвэрээр цэнэгэн тодорхойлогдно. Тэгэхээр энэ цэнэг бол хүний биеэр дамжсан гэсвэг 11 микрофарад конденсаторт байгаа 6000 вольт буюу 6 кВ хүчдэл нь 66 милликолон зэник болох нэ. За тэгэхээр одоо энэ энергиг бид нэ цаг алга орноор илэрхийлж болох уу? Тэгэхээр нэгэнт энергиг бид нэ хүчдэл буюу потенциалаар илэрхийлж болсон учраас потенциала цаг алга орноор илэрхийлүүл илэрхийлж болно гэдэг нь харагдаж байгаа. За дельта V гэдэг хүчдэл мэн бол конденсатор дотор цагалгаан орн үсэх нь энэ нь бол ийвэйн за тэгээд конденсаторын альцси хоорондох зайгаар үржүүлэх юм бол хүчдэл тодорхойлогдно гэсвэг за тэгвэл энэ хүчдлийн квадратаар энерги илэрхийлэг дуу уучрас цэг и дигийн үржүүрийн квадратаар үржүүлээ хоёр тоо бол энэ мань конденсатор төрөмтлэгдсэн энерги гарах хөстэй за үүнийг бол бид нар цагалгаан орны потенциал энерги гэж хэлж болох нэ гэсвэг одоо бол цагалгаан орны энерги гэж бас хэлж болох нэ гэсвэг За ингэж энд бол бид нар конденсаторын бахтамжа цэгэ орлуулж өгөх юм болбол бүр нарийн томьёо маань ингэж гарч ирэн. Захиалгын орны энерг гэдэг бол конденсатор доторх захиалгын орны энерг бол ингэж тодорхойлогдно а гэсэн үг. За хүүгэр манай өнөөдрийн хичээл дуслаа. Амжилт төсөй бүтэнд баярлалаа баяртай.